Зохиолч Тодко Самсон. Тархиан бүлээн байгаа дээр бүрэн цомог. Үүрээр урсан борооноос ч үе түмэн цэцгнээс ч өөр юунаас ч хаанаас ч үл анхлах чиний үнэрийг би өөртөө үүр чингээгсэн. Ингэсэг сүрч шиг эмэгтэй хүний илүү чундаг үнэр бүхнээс ангид энэ л төрхөнд чинь, энэ л зүрхэнд чинь тохирсон ижилсэх өөр хүнд ч үгүй. Инхрий чиний энэ л үнэрийг би иргэшээж дэрэгдэн үүрд үүрдэмх үлдээгсэн. Зуны үдшийн тэнгэр шиг улбар улаан уруулаа нээж 108 суврах шиг шүдэн гайхуулж 6 шугамтай ногч шиг содон их шиглэнд зүрхний ган тайлан асгардаг. 6 дугаар сарын бороо шиг тунгалаг инээмсэглэлийг чинь зураг шүлэг хоёр том би энэ чигээр нь мөнхлөгсөн. Цэцгийн тохиур шиг сормуу сан сөхөж бодлын минь хилтерхий бүрийг тэмтэрдэг. Зүүдний минь зүүдэл бүрт үзэгддэг. Цэнгэг нуур шиг дөлгөөн бас ариун цор ганц чиний энэ л харцыг цэг таслалын дунд би үзгэсэн. Ингэрт чин солонгон өнгө татуулж эс ширхэг бүрээрэн нэвчиж инээд нулимс хоёр хамт хундагалсан итгэж байна гэсэн үггүй андгайг чинь энэ биеийн сүүдэр юултэл эр хүн шиг сахихсан. 6 дугаар сарын бороо шиг тунгалаг инээмсэглэлийг чинь шүлэг хоёр том би шүлэг хоёр том.